Төсвийн зардлыг анх оруулж ирснээс нь 118 тэрэм төгрөөр бууруулахдаа шаардлагагүй гэсэн 1000 гаруй орон тоог хасахаар болжээ. Анх засгийн газраас хууль зөрчсөн хэцүүхэн төсвийг өргөн барьсныг салбар бүрийнх нь онцлогийг харгалзаж улс их хурлаар хасч тансан байна. Жил бүрийн төсвийг батлах явцад ер нь 20-30 хувиар өсчихсэн зардлыг энэ удаад анх удаагаар бууруулж баталжээ. Бид 118 тэрэм төгрөөр төсөв усгах зардлыг бууруулахад болов одоо төсөв байгуулагчдын дэд тав орлогч зөвлөх гэхдээ сүүлийн жилүүд бие болсон орон тоонуудыг нийтдээ 335 хүнийг сонгох юм шийдвэр гаргаж үндсэндээ 3 төрлийн зардлыг бол хэрэгж чадлаа. За бусад бүх шатны төсөвтэй холбоотойгоор хэрэгж болох бүх орон тоо бол бид бас нэрэлсэн үүдсэн. Үүний дараа бол яг одоогийн төсөв бол 540 орон тоо бол сонгогдож дөрөвдөрөн гарууд үгийн хэмжээг бас бий болгоно. Хүндрэлийн үеийн төсөв учраас тойргийн юм уу эсвэл намын их ашигаар лоббидж хэрэлдэх боломж байхгүй гэдэг дээр намын бүлгөө зөвшөөрч чадсан учраас энэ удаад бүсэж чангасан төсөв батлсан гэж намын бүлгийн дарга нар хэлж байна. Гэхдээ төлөвлөсөн орлогыг цаашид яаж гүйцэтгэх вэ гэдэг дээр шийдэж чадаагүй үлдээсэн асуудал байгаа гэж байгаа юм а. За засгийн газраас оруулж ирсэн төсөв маань Монгол Улсын түүхэнд байхгүй, хариуцлагагүй, замбраагүй, хууль зөрчсөн төсөв өргөн барьлаа. Үндсэндээ 14 онд 15 онд бүгдлээр нь одоо эхэлсэн шалтгаалагдсан зогссон байшаа гэхдүүдийг доош харуулсан байна. Харамсалтай нь 2015 онд улс орны бас эдийн засгийн хүндрэлээ шалтгаалж одоо шинээр гэдэг хөрөнгө оруулалтын ажлууд нэлийн бага хийгдэхээр байгаа үүнтэй гэдэг нь илэрхийлж байхгүй эх нь бас бүсээ чангалсан жил байх ёстой. Өнөөдөр бид нар зөвхөн зардлыг босгосноороо эдийн засгийн өрөөндөө бас өрөөсгөл байх болно гэдэг бид нар нууцлын намар хаана олох ёстой гэдэг би энэ бодлоос хэлчихлээ гэж бодож байна. А төсвийн зардалтай холбоотой асуудлаар би хэдэн зүйлийг онцлж хэлэх юм зөв. Үнэхээр энэ хөгжлөлтөө хууль хөгжлөлтийн байгуулгаар явж байгаа энэ олон барилга байгуулалт олон жил үргэлжлэн ижил бид нар харин улсын нэгэн нэгдүүлс ба төрлөө. Жилийн өмнө жилдгүүд уулсдаг юм яг оронтой үгүй гэдэг нь бол маш их амжилт болсон гэдэг үзэж байгаа. Яг энэ төсвийн зарим нэг нь одоо чиг тоцоо байгуулалтыг залхах бол сайн хамтарч ажиллаж чадлаа гэж ингэж үзэж байгаа.